Монгол Улсын Үндэсний Урлагийн их театрын Үндэсний баяр наадам зориулсан Монголын сайхан орон цуврал тоглолтонд саатмөрлөхийг урьж байна. Сэвжидийн нэрэмжит бүжгийн чуулгын Монгол Бүжгийн Гайхамшиг тоглолт 7-р сарын 11-нд 20 цагаас Дүүр Бүжгийн Эрдмийн театрын тайзнаа ганцхан удаа. Тасалбар нь тикетсийн мөн болон Үндэсний Урлагийн их театрын касаар худалдаалж байна. Монгол хүн та баяр наадмын өдрүүдээр Үндэсний Урлагийн тоглолтоо таалан болгоож сайхан надаарай.